Америкийн нэгдсэн улсын Чикаго хотоос бэлтгэв явуулж байгаа. Тэнгэр хол газар хатуу олчж байгаа. Монгол улс бол миний зөрөг сэтгэл үргэлж явдаг. Хуваа цохорчин тэнгэрт нисдэг гэж усан чомгдог байвал яах вэ? Явж яд би юу чунжааныг бол өөртөө шомжоод. Сэтгүүлчийн ажлын хамгийн нэг чухал хэсэг бол нийтлэлдээ гарчиг нэвтрүүлэгтээ нэр өгөх юм шиг надад санагддаг. Телевизийн сэтгүүлчээр ажилласан 30 ахын жилд би маш олон нэвтрүүлэгт нэр өгсөн байх юм. Ярилцлагын төрлөөр өөрийнхөө нэвтрүүлгийг бэлдэж, уулзах цаг гэж нэрлээд Санжаа сүрэнгийн зоригтой ярилцж байсан маань 27 жилийн өмнө. Агуулга бодож нэрээ сонгож байсан нэвтрүүлгүүдээс маань сүүлийн 10 жилд үзэгч та бүхэнд тогтмол хүрч байсан нэвтрүүлэг бол цаг үе үзэл бодол. Одоо бол энэ нэвтрүүлэг Монголын үндэсний олон нийтийн телевизийн сүлжээний нэвтрүүлгийн нэр. Харин энэ мөчөөс эхлээд би өөрийнхөө ярилцлагын нэвтрүүлгүүдийг үзэл бодлын зөрөг гэж нэрлэхээр шийдлээ. Бид өнөөдөр тоо томшгүй олон үзэл бодлын урсгал донд амьдарч байна. Заримдаа зөрчилдөж, маргалдаж, бүр мөргөлдөж, хүлээн зөвшөөрч бас дагалдаж явна. Энэ дунд нэгэн зөрөг бий болгоё. Бие биенээ сонсъё. Санаа нийлэх албагүй. Хэрвээ нийлж байгаа бол, дэмжиж байгаа бол хамтрая. Сэтгүүлч миний үүрэг бол өөртөөгөө таарлцсан, үзэгч та бүхэнд хүргэсэн гэж хүсэж байгаа үзэл бодлоо энэ зөрөг дээр та бүхний сонорт хүргэх. Ингээд үзэл бодлын зөрөг дээр уулзцгаая. Америкийн нэгдсэн улсын томоохон хотуудад амьдран сууршиж байгаа монголчуудын талаар бэлтгэн хийж байгаа цуврал нэвтрүүлгийнхаа ээлж дугаарыг хүрэхэд бэлмэллээ. Бид өнөөдөр нэвтрүүлгээ Чикаго хотын төвөөс эхэлж байна. Өнөөдөр бидэнтэй хамт Б.Цэрэнбат гэдэг эмэгтэй та бүхэнтэй санал бодлоо, надтай үзэгчдэр дамжуулан бас хуваалцах гэж байна л да. Их олон монголчуудтай уулзж байгаа болохоор тэр бүр их удаан судалж чадахгүй байна. Гэхдээ ямар ч байсан би бол өөрийн чинь монголчуудын хаан төлөө ажил хийх гэж зүтгэж яваа. Бас Монголынхаа нэрийг энэ чинь монгол хүн шүү гэдгийг бас бардам сайхнаар бас энэ Америкчуудын дунд үзүүлж ажил хөдөлмөр эрхэлж яваа юм залуу эмэгтэй гэж ойлгосон. Дөнгөж жоохон хөвгтэй болоод сарч болоогүй ахт бас нэвтрүүлгийн урилгыг хүлээж аваад бидэнтэй ингээд ярилцах болсонд талархлаа илэрхийлээд юуны өмнө манай үзэгчд өөрийгөө товчхон танилцуулахгүй юу гэж хүсэж байна. За намайг Б.Цэрэнбат гэдэг. Би Чикаго хотод одоо 15-6 жил амьдарч ажиллаж байна. Тэгээд би United Airlines гэдэг Америкийн одоо хоёр дахь том онгоцны авиа компанид онгоцны үйлчлэгч хийдэг. 11 жил хийж байна. Тэгэл хүүхдүүдтэйгээ амьдардаг та. Өөрийн чинь United гэдэг том компанид албасаар ажиллаж байгаа гэхлээр яаж ингэж ажиллав? Ямар боломжийг ашиглав гэж хүмүүс их асуудаг л да. Харин тийм ер нь л нэг онгоцны үйлчлэгч гэхэлэр манайхаа айгүй их сонирхдаг ялангуяа залуучууд маань их асуудаг, имэйл бичдэг, фэйсбүүкээр хвчээд асуудаг. Тэгээд миний бол онгоцны үйлчлэгч болсон арга айгүй амархан маш энгийн байсан. Би энд сургууль анх ирээд хэл бусдын лекцээр хэл сураад тэгээд сургуулаа төгсөөд магистрт ороод магистраа төгсөөд ажиллах хэрэгтэй болсон байсан. Тэр бол надад айгүй том төлөвлөгөө мэдээж болсон. Тэгээд ажиллах хэрэгтэй байсан учраас би яг Америк хүмүүстэйгээ өрсөлдөөл онгоцны үйлчлэгчээр яагаад үйлчлэгчийн аппликейшн онлайнаар бөглөөл дараа нь биеэр ярилцлага хийгээл тэгэл орсон. Тэгээд яг хамгийн гол нь Америкийн компанид ажиллахад бол Америкт ажиллах хэрэгтэй байдаг, аялах боломжтой байх, тэгээ Америкаас гарах боломжтой байдаг. Тэр боломжтой хаан бол хэн хүсэн онгоцны үйлчлэг болох боломжтой байдаг л да. Монгол юм уу, Азийн бусад орнуудтай харьцуулахад шалгуур айгүй бага штэ. Шалгуур өндөртэй биш. 10 хэдэн жилийн өмнө би энд нэг богинохоо хугацаагаар байгаад буцаад эргээд одоо ингээд нэвтрүүлэг бэлдээд явж байхад зарим нь ерөөсөө байдал нь өөрчлөгдөөгүй байдалтай. Ер нь одоо энэ Америкт суурьшин амьдарч байгаа монголчууд одоо Америкийн монголчууд гэж хэлэхээр болчихлоо шүү дээ. Эдний маань аж байдал чухам ямар байна? Ерөнхийдөө бол Америкт миний нэг ажлын бас ашиг юм уу? Америк гэлтгүй
тэгэнгүүт ер нь олон орнд амьдарч байгаа их нутагтаа ч гэсэндээ би харьцангуй Америкт амьдардаг хүмүүстэй харьцуулахад харьцангуй олон удаа Монголд явдаг учраас ингээд хүмүүсийн яаж амьдралыг харах боломж надад биеэр олдог. Дээрээс нь би энэ болгоныг харьцуулах боломжтой байдаг. Нөгөө төгөөргөл би энд American Mongolian Association гэдэг монголчуудын холбоонд удирдах зөвлөлд идэвхтэйгээр олон жил бас нэлээд ажил ялангуяа сүүлийн 4 жил бол бүр гавь оролцоод олон юм зохион байгуулад энэ хүмүүсийн амьдралд хутгалдаад ирэхээр харьцангуй ялгааг нь харж эхэлж байна л да. Тэгээд харж байхад таны хэлсэн шиг харилцан одоо нөгөө бичиг харимтгүй хүмүүс л ер нь Чикагод илүү төлөвсөн байдаг Америкийн хувьд. Одоо баруун эрэгт ч юм уу зүүн эрэгт бол харьцангуй бичиг харимттай сургууль соёл төгссөн хүмүүс нь арай олон байдаг. Тэгээд юунда олон байдаг. Тэгээд ингээд харилцан хүмүүсийн ингээ юуны амьдралын түвшин ч юм уу амьдралын амжиргааг ингээ харьцуулаад харах юм бол үнэхээр яг тийм одоо 10 хэдэн жил яг л нэг юм хийж байгаа ямар ч нэг энд амьдарч байгаа буцсан хүмүүс маань Монголд очиод уулзгардаг байхгүй Америктайгаа хийдэг хүүхдийн таан л өөр болсон байдаг бусны хэвээрээ гэдэг байхгүй яг л тийм 10 жилд одоо 3 хүүхдтэй ч болсон байдаг юм. Түүнээс яг л нөгөө өмнөх юм хийгээл ингээл явж идэг. Тэр бол харьцангуй одоо нэг талаараа баталгаатай юм шиг тий. Нөгөө талаараа л ямар ч нэг өсч өгч боломж нь юугүй баг хязгаарлагдмал байд юм шиг санагдав. За энийг бол яг одоо Америкийн албан ёсны бичиг баримт одоо ажиллах эрхээс ахуулаад тийм ээ. Тэр нь олддгоо. Тэгээд нэгэнт хүүхэд гэр бүлээ яаж байгаа хүмүүс бол одоо дүүрсэн хэрэг энийг баталгаатай ажилтгаа байж гэдгээсээ байж болно. Гэтэл яг Монгол хүнийхээ хувьд эрх нь одоо би яах гээд хэлээд ин гэвэл дөнгөж энэ 2 сарын өмнө бид нар ерөнхийлөгчийн сонгуул гадаадын иргэд оролцлоо гэд сүртэйгээр мэдээл яваад тэдэн мянган хүн оролцож гэдэг боловч бид нар яг тэр үед Вашингтон ДС-д очиод сонгуул өгч байгаа үйл явцтай танилцаад ингэж яхад бол үнэхээр хангалтгүй байсан. Тэр дундаа Чикагод амьдарч байгаа монголчууд бол энэ сонгох эрхийн талаар маш их өгүүлэл тавьж байгаа гэдэг үгийг сонссон. Тэгээ өгүүлэл тавилаа гэд яах юм? Ерөнхийдөө албан бустайгаар 10-аас 8-аас 10,000 монголчууд Чикаго орчимд. Энд зөвхөн Чикаго орчмын мужууд яг төвднөд өгчөөс байдаг гэж ярьдаг л та. Тэгэхээр ерөнхийдөө одоо яг ингээд судалгаанаас хэрвээ ингээд харах юм бол Америкт байгаа нөгөө баруун зүүн эрэг Нью-Йорк ингээд 3 газар сонгуул авсан. Гэтэл хамгийн олон хүнтэй яг Чикагоос хэдэн хүн санал өгсөн бэ? Нэг ч хүн л өгөөгүй байхгүй юу. Ер нь бол би л ерөөсөө яг тэр өгсөн гэж л сонсож байгаагүй. Тэгээ харьцангуй би ч их мэдээлэлтэй байдаг хүн. Тэгээд бодохоор хүмүүс бүртгүүлсэн. Яагаад тэгэхээр сонгуул болохоос ойролцоогоор сарын өмнө элчин сайдын яамны үйлчилгээ ирээд хүмүүсийг бүртгээд явсан. Гэтэл нөгөө хүмүүс маань яах очиж тэр сонгуул авах боломж нь ерөөсөө байхгүй. Яагаад тэгэхээр хамгийн ойрхон газар гэхээр Америк элчин сайдын яам Вашингтон ДС-д байдаг. Машинаар 10 цаг явна, онгоцоор 2 цаг явна. Тэгэхээр тэр хүмүүст чинь тэгээд доотлон 2 өдрийн ажиллаа алдан шүү дээ тийм мэдээж машинаар явбал тий явах ирэх гэд тэр болгоныг ингэж хаяад ингэж явах боломж байхгүй. Дээрээс нөгөө Трамп гараад ирсэн байсан үе тэр үед л бичиг баримтны шалгалт их байсан. Янз янзын цуурхал таарсан байсан. Автобусаар олон нийтийн мэдээлэл юугаар тэрвэр хэрэгслээр явхад онгоцоор явхад шалгаж ийн бичиг баримтгүй болох гэн тэр болгоноос хүмүүс болгоомжлоод хүмүүсэл санал өгөх тэр боломжоор хангагдаагүй. 4 жилийн өмнө элбэг дорж эрхлэгч болох үед л бид нар санал өгч Чикагоос 70 хүн ер нь явж исэн. Тийм бүр өөртөө албан ёсоор зохион байгуулад автобустай яваад очижсэн байхгүй юу. Очиж өгчсэн. Тэгээд тэрэн дээр бол хүмүүс төлөн дээрсэн тэр нь улам л тэр арга нь сайжраад өшөө олон санал өгөх гэсэн чинь энэ жил харин эсрэгээр болсон харамсалтай юм тийм. Тий энэ бол манай улсын зүгээс гадаадд оршин сууж байгаа амьдарч байгаа өөрийн сонгуул өгөх хэрэгтэй. Одоо хүмүүсийнхээ эрхийг л хамгаалах асуудал юм л да. Тэгээд ингэж ярихаар одоо элчин сайд бол тухай алтан гэрэл сайд бол онлайнаар авах аргын тухай дэлхийн нийтээр ийм ашиглаж хахад бид нэр ашиглахгүй байна гэж яриад өнгөрсөн. Сонгуулийн ерөнхий хорооч гэдэг юм уу одоо тухайн сонгуульд хамгийн ихээр оролцож байгаа нам эвслүүд бол энэ тухай ингээд яг сонгуулийн үеэр нэг санаад гадаадд байгаа монголчууд минь гэж ялдам сайхнаа ярьчаа тэгэл мартдаг юм шиг байгаа. Тэг яа гэж яах ёстой юм бэ ер нь тэгээд та нарын зүгээс хэрвээ хэлэх ёстой ингмээр л байна штэ гэвэл одоо юу гэмээр вэ? Ерөнхийдөө юуны
бусад юуны таны бас төрөний асуултанд би төвтэй харилцсан мэт. Одоо яалтай ч юм битээ тий бид нэр одоо саналаа тавиад тэр бидний хувьд л яг Америкт тэр зам Чикагод байгаа монголчуудын хувьд л тест тэнгэр хол газар хатуу болчихж байгаа байхгүй. Ягаад тэгэхээр элчин сайдын яамд саналаа тавилаа элчин сайдын яам цаашаал дамжуулна гэтэл төр маань байнга солигдоод идэг. Тэгэл одоо жишээлбэл хөлийн чандах монголчуудын зөвлөл гэж байгууллага байдаг. Тэрний удирдах зөвлөлд би дөнгөж сонгогдоод бас харуулж байгаа. Сар гарan болж байна. Тэгээд тэр хөлийн чандын монголчуудын маань зөвлөлд маань яадаг гэхээр зөвхөн Чикаго биш одоо дээр тархсан байгаа монголчуудын нийт төрийн бас байгууллагуудын зөвлөл нь аахгүй. Тэгэхээр тэр хүмүүстэй би ярьлаа, санал тавилаа л да. Одоо миний дараагийн зөвшөөрөл одоо Чикагогийн хэмжээнээс гарахаар дэлхийн хараагаа би хандж байгаа аахгүй. Тэгээ тэр хүмүүс маань бол биднэрт хэлсэн. Та нар юу яагаад чи одоо хүмүүсийн санал гар үсийг зөглүүлээ, санал зөглүүлээд одоо Чикагод ядаж консулын газартаа олё. Эхний асуудал бол тэр байна гэдэг гадаад харилцааны яамтай яриа. Гадаад харилцааны яам хандах. За тэгээд ерөнхийдөө тиймэрхүү одоо санал ингээд тавигдаж эхэлж байгаа. Гэтэл би дахиад л ингээд дөнгөж төр солигдож нөгөө өмнөх бидний санал тавиад эхэлсэн байсан бас нэг тэр бидний проблемыг асуудлыг ойлгосон байсан хүмүүс маань солигдчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо тэр маань бас дахиад хэдэн жилээр хойшилж байгаа юм битггүй л болж байна л та тийм. Тэгэл яг үнэндээ тийм биднэрт бол яг одоо хин нэг үүнд хандж ухаан алга гадаад байгаа хүмүүсийн наацхан тэгэл тэ зөвхөн сонгуульч нийгмийн асуудал ярьж тэ атгал матгал төлөх бүрэл тийм. Тийм дараагийн асуулт сая би өөрөө чинь тэр тэнгэр хол газар хатуу гэдэг тэгэхээр яг энэ хүмүүсийн дунд ороод нэвтрүүлэг бэлдээд ингээд янз бүрийн асуудал сонсохоор тэнгэр хол газар хатуу асуудал маш их байх юм аа. Өвчин зовлонд ороогдоод яхаа мэдхээ байсан яадаг ч байсан энд нэг эмчилгээ эхэлсэн одоо энийг яхаас Монголд очиж эрүүл мэндийн даатгал байхгүй ажил хөдөлмөрөөр эрхэлж байгаагүй. Би одоо энд 40 жил ажиллацаа одоо тэгээ хүүхдүүдэд бараад очиод би надад тэтгэр байхгүй гэсэн хүмүүс байна. Харин одоо яг тийм болчиход байгаа байхгүй. Тэгээ харьцангуй одоо жишээл би өөрөө шаад гэхэд би бол нийгмийн татгал төлсөн. Ягаад тэгэхээр төлж байгаа байхгүй. Ягаад тэгэхээр би буцаж тэнд очих хэвээр биеэр очих боломжтой учраас. Гэтэл энд бол зөндөө олон хүмүүст одоо төлөх юмсан тэрийн төлөх юмсан яадаг юм блэ гэсэн хүмүүс зөндөө л байна. Тэгээд тийм боломж нөхгүй. Одоо харьцангуй онлайнаар бол төлдөг боломжтой болсон билээ. Гэтэл дахиад тэрийг мэддэг нь хэдвэлээ тийм ээ. Тэгээд тэр мөнгийг тэгж явуулах заавал нэг хүн тэнд байх Монголд байх хэрэгтэй болж яаж байгаа байхгүй. Эндээс төлөх боломжтой болж байгаа байхгүй. Тийм. Тэгэл за тэгээ нийгмийн даатгал эрүүл мэндийн даатгалын асуудалтай зэрэгтэл бас Монгол байруулалтад авчмаар байдаг. Тэ одоо байрны зээл авах боломж байна уугүй юу. За тэгэл түрөнгөө тэнд олон жилээр байх баталгаан ямар байна гэл гэх мэтчлэн одоо бас асуудал байна л да. Тийм. Өмнө нь одоо 10 гаруй жилийн өмнө би Солонгост бас олон жилээр ингээд ажилласан монголчуудаа уулзж хахад ямар ч хэсэн тэнд нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамны нэг төлөөлөгчийн газар бий болоод тэгээд энэ тэнд олноор ажиллаж байгаа монголчууд дээр очиод нийгмийн даатгалыг төлөөж эхэлж байгаа байхгүй. Гэтэл Америкт байгаа монголчууд ингээд ийм олуулаа байж ш баг нийт тоог нь ахын бол Солонгост ажиллаж байгаа монголчуудаа ойролцоо үсттэй. Нэг л нэгдэхгүй нэг тийм зохион байгуулалтын юмд орохгүй байгаа юм биш үү? Би буруу хараад байна уу? Харин тийм ерөнхийдөө тэр одоо манайх болохоор Америкт амьдардаг монголчуудын хувьд нэгдүгээр одоо бичиг баримттай баримтгүй гэдэг асуудал байна тийм ээ. Яагаад гэвэл бичиг баримтгүй тийм хоёр ялгарч байна. Хоёрдугаарт нь гэх юм бол яагаад гэвэл бичиг баримттай хүмүүс нь л тэрнгүү наач шиг яваад өөрсдөө хэрэг хангуулчихад байгаа байхгүй. Бичиг баримтгүй хүмүүс нь болохоор нэгдүгээр бичиг баримтгүйдээ байж байна. Хоёрдугаар тэр хүмүүс чинь бас гарч орж чадахгүй да аюу хязгаарлагдаж байна тийм. Тэрнээс гадна Америкийн газар нутаг маш том тийм. Жишээлбэл одоо Денвер юу хоёрын хооронд л хэд Чикаго хоёрын хооронд л машинаар хэдэн цаг явдаг үлээ. Онгоцоор би л одоо онгоцоор цаг гэж ярьдаг байхгүй нөгөө. Тэгэл онгоцоор хэдэн цаг явж гин тий. Гэх мэтчлээ одоо тийм болохоор баг ингээд нөгөө монголчууд минь баг тусгаар улсад байгаа юм шиг. Одоо Европын холбоонд байгаа улсууд л их ч одоо Швед, Германы монголчууд хоорондоо айгүй ойрхон байгаа байхгүй. Машинаар 1-2 цаг яваад ингээд хоорондоо тэмцээн зохиогоод нэг нэрээ ингээд орж гарах боломжтой. Тэгэхээр бид нэр Вашингтонд байгаа хүмүүс дээр одоо очиж тэр бүр уулзч чадахгүй тэр бүр одоо Вашингтонд Сан Франциско бол бүр тий харилцаанд орж чадахгүй хоорондоо нийлдэх тийм боломж багтай. Одоо тэгэл Сан Францискогийн монголчуудын холбоо хичээл тэр Сан Францискод л үйл ажиллагаа явуулна гэхээс Чикаго руу яг ингээд яахтай хурж хамтарч ажиллах бас боломж айгүй хязгаарлагдсан л байгаа байхгүй. Тэг яг спорт тэмцээн дээр бол харин их яадаг. Яг тэр чинь хүний өсөсөг юуны асуудал болохоор сайн дураараа хүмүүс тэгэл зарлаа төлөөл ингээд жилдээ 1-2 удаа сакс юм волейбол гэлтэй явдаг л та. Яг бусад асуудал дээр болохоор харин яг газар нутгийн хамгийн том асуудал юм шиг надад санагддаг шүү дээ. Гэхдээ одоо газар нутгийн асуудал чинь амархан болцсон шүү дээ. Өөрөөс чинь нэг асуулт асуумар санагдчихлаа.
бичиг баримттай бичиг баримтгүйгээд хоёр ялгарчлаа гэж байна тийм үү. Бид нар одоо бас энэ олон жилээр одоо амьдарч байгаа монголчуудынхаа санал бодлыг хуваалцаад ингээд тийм судалгааны цуврал нэвтрүүлгүүд хийхээр төлөвлөд явж байна л да. Тэгэхэд бидний хамгийн эхлээд тулгарсан юм юу вэ гэвэл ерөөсөө энд чинь хэдэн хүн амьдардаг юм бэ гэдэг тоо ерөөсөө байхгүй. Тийм албаны тоо байхгүй тийм. Гэхдээ тэгэхээр чинь бичиг баримттай хийзэн бичиг баримтгүй хийзэн ч гэдэг нь гарахгүй болчиход байгаа байхгүй. Тийм. Ер нь л яг албан ёсоор л ерөөсөө тийм тоо байхгүй. Тэрийг албан ёсоор судалгаа хийгээд гаргацсан тийм ерөөсөө байхгүй байгаа. Зүгээр л энэ бол яг л хар багцаагаараа таам гаргалгаа байхгүй. Одоо жишээлбэл би Вашингтон ДС-д ерөнхийлөгчөө ирэхэд очиж үзчихсэн, Сан Францискод очиж үзчихсэн. За тэгэл тэр хүмүүстэй ингээл ярьж хахад ер нь ингээл одоо тэнд нийгмийн идэвхтэй хүмүүсээр л би одоо багцаалж ойлгож байгаа шүү дээ. Тэгээ би чи их том яриад байна. Одоо жишээлбэл Сан Францискогийн монголчуудын холбоонд ажиллаж байгаа одоо удирдах зөвлөлт жишээлбэл 10 хүн байлаа гэхэд тэр 10 хүн аруулаач бичиг баримттай ажил байдаг юм уу тий. Одоо эсвэл 5 6 бичиг баримттай хад манай Чикагод одоо хэд байна гэл яг тийм л байдлаар нь л харьцуулж багцаалж ярьж байгаа юм л та. Түүнээс л аль бисны судалгаа байхгүй. Тэгээд манайхын хүүхдийн байр 6 сарын 1-нд болдог байхгүй жил болгон тэмдэглэдэг. Тэгэхэд одоо нөгөө хүүхдүүдэд бүртгээд төрсөн сартай ингээл бүртгээл бэлэг өгдөг гэсэн. Тэгж яхаж одоо нөгөө 600 400 600 хүүхд болоод арга юм болцсон гэж байгаа байхгүй юу. Энэ жил их чинь 600 бэлэг тараагаад одоо хүрээгүй гэдэг ярьж байгаа байхгүй юу. Тэгэл дандаа л энэ төрсөн хүүхдүүд штэ ихэнх тийм ээ. Ялангуяа бага насны хүүхдүүд чинь л 6 юм уу 8-аас доош насны хүүхдүүд л ихэнх энэ төрсөн хүүхдүүд байгаа байхгүй юу. Тэгэл тэр чинь ямар ч үгүй бүртгэлгүй. Тэр л нэг одоо тэр хүүхдийн байр зохион байгуулалт хүн л нэг хэдэн одоо бүртгэл байдаг гэж хэлбэл тийм л. Тэгээ яг таны хэлсэн шиг тэр хөдөлмөрийн яамнаас одоо нэг салбарч гарч ирдэг ч юм уу те эсвэл хэн нэгэн хүн одоо тэр нэг асуудлыг хариуцсан элчин сайдын яамн дээр миний ойлгосноор бол элчин сайдын яамн дээр байгаа хүмүүсийн тоон хөрөлцдгүү тэр чи удаар бүрийн ажилтаа учраас яг нийгмийн ажилтан гэж одоо тийм нийгмийн асуудал хариуцсан хүн байдаг юм шиг байгаа. Тэгэл тэгвэл тэрийг хариуцсан нэг хүн байдаг ч юм уу те тийм байдаг бол тэгээд цаашлаад Чикагод байгаа монголчуудын хамгийн эрэлттэй юм консулын л одоо энэ консулын салбартаа алчмсан гэж яар. Одоо паспортоо сунгуулах гэж гараад тийм паспорт явуулах бол бүр хамгийн наазах асуудал болчихж байгаа юм. Тийм паспорт сунгуулах за тэгээд дээрлэлтийн баталгаа авах, хүүхдийн гэрчлэгээ авах. За нотариудаар хүртэл батлуулахад зүгээр цахан чи. За тэгэл одоо Монгол руу нэг зөвшөөрлөл дээр нотариудын бичгтэй факс явуулахад заавал Вашингтон ДС рүү элчин сайдын яам руу явуулж ир тэр нь Монголын гадаад харилцааны яам руу явуулна. Тэгээ Монголын гадаад харилцааны яамны консулын хэсэг гэдэг газар дээр тэр факс нь очижээ зэндээс нь хүн очиж авчиж ингэж дам юм болдог аахгүй. Тийм. Тэгэхээр одоо энэ нэг Чикагод байгаа нөгөө л албан бустайгоороо тэр 8-аас 10,000 хүний эрхийг хангах хамгийн том байгууллага консулын газар болчиход байгаа. Тэгээ энийг бол одоо өөрөө бол яг амьдрал дээрээс мэдээд байна уу ингээч гээд одоо энэ төрийн бус байгууллагуудын үйл ажиллагаа төрийн бус байгууллагуудаа хандаж тэрийг хүчтэй байлгах тэр эрх нь гэдэг юм уу тэр хүсэл зориг нь монголчуудад өөрсдөө хэд байна. Зарим талаар зүгээр жоохон хатуугаа хэлж магадгүй амиа орлоод довоо шарлуулад нэг юмд өртчихгүй байхын дээр юм да гэсэн бодол ялангуяа энэ Америкт байгаа монголчууд илүү айгаад байгаа мó гэж заримдаа тэгж бодохоор санагдчихжээ шүү. Тэгээ ер нь шүмжлэлтэй хандах юм бол наадах чи яг тэр асуудал болж байгаа хгүй нөгөө хоорондоо Америкт байгаа хүмүүс маань нэгдэхгүй байгаа шалтгаан тэр доор бүрнэл өөр өөртөө болгочвол болгоол явж байгаа. Одоо яг нөгөө бичиг баримттай баримт өгөж хуваагддаг шиг бас удсан удаагүйгээ хоёр хуваагдсан байгаа хгүй тий. Тэгэл удсан хүмүүс нь нөгөө өөртөө болгоол юм мэдээлэл явчихин. Тэгэхээр одоо бүр нөгөө айгүй олон жил монголчуудын юмд ирэхэ болчихсон. Одоо зохион байгуулж байгаа одоо шинжил минжил ч гэдэг юм уу те наадамч гэдэг юм тэр юмд ирдэг гэсэн бэл бүр ирэхэ болцсон бүр ингээд 10 хэдэн жилээр ингээд энд амьдарсан хүмүүст тэгсэн тэгээд дөнгөж ирээсэн хүмүүс нь эсвэл ирдэг ч гэдэг юм уу тиймэрхүү ингээд тэднэрийн бас нийгмийнх нь асуудал нь өөр болчиход байгаа байхгүй юу тийм юмнууд байна амиа гэх юм уу одоо мухаар хэлэх юм бол тийм асуудал бас байна ер нь манай монголчуудын хувьд яг ингээд төрийн бас байгууллага байгууллаа гэхэд одоо өнөөдөр Чикагод байгууллаа л алга болчихвол яг тууштай үйл ажиллагаа явуулж байгаа газрууд айгу хойроо байхгүй яг албан ёсоор миний мэдх юм бол түрүү жилийн байдлаар бүртгэлтэй ганцхан байгууллага байсан тэр нь American Mongolian Association тий. Зүгээр яг Монгол бүртгэлтэй одоо эмчнэрийн холбоо ч гэдэг юм уу тиймэрхүү үйл ажиллагаа явуулдаг ямар нэгэн төрөлжсөн одоо зохиолчдын утга зохиолын холбоо ч гэдэг юм уу тиймэрхүү байгууллагууд нийгэмлэг ч гэдэг юм уу тийм байгууллагууд л байгаа. Тий. Түүнээс ш тэр бол бас л тэр нэг асуудалтай л холбоотой байна л да. Өөрийн чинь хэлээд байгаа нэг санаа байна л да. Ингээд удаад ирэхээр монголчуудтайгаа холбоо харилцаанд орох нь ингээд цөөрөд ингээд тэгээд одоо юу гэдэг нь миний үеийн нэг хэсэг улсууд анхаал ирж исэн байна гэж таарад нь штэ.
хүүхдүүд нь оюутан болоод хүнтэй суугаад энд хүүхдээ гаргаад ингээ 3 дахь үеийн бий болчлоо л доо. Ер нь одоо та нар монголчуудтайгаа ойр байдаг хүмүүс хит ирээдүгөө ер нь Монголтой хэр холбож ойлгож ах шиг байдаг юм. Яг ер нь бол мэдээж нас ихсэн хүмүүс нь миний л бодлоо шүү дээ. Ажигланаар бол натурал буцна л гэж дээ. Одоо миний үеийнхэн ч юм уу те одоо нэг 30 гарсан хүмүүс бүгд л ер нь Монгол руу явна л гэж ярьж байгаа юм л да. Гэтэл хамгийн гол нь яг тэрнэрийн хүүхдүүд нь болоод ирэхээр л айгу асуудалтай. Одоо тэднээс буцаж явна гэж хүүхдүүд ярьдаг хүүхдүүд бай, мэрсэр байна. Ихэнх нь ер нь л тэр ярихгүй Монгол хүүхдүүдийг нийлэхгүй цаашлах юм бол бүр Монгол хэллээ одоо яасан тий мэдхгүй болж эхэлж штэ. Тэгээ яг манай Чикагод ч одоо 3 Монгол сургууль ажиллаж байгаа байхгүй тий. Тэгэл тэр олон сургууль ажиллаж байна гэж чинь тэр хэмжээгээр маш хэрэлт хэрэгцээтэй байна л гэсэн үг ахaltaа тий. Тэгэл тэгтэл тэр бол хангалттай за нөгөө эх орны хайрлах одоо буцах сэтгэлийн хүүхдүүдэд өгч чадахгүй шүү дээ тий. Тэгээ яг хүмүүс буцахтал сонирхолтой буцах хүсэлтэй л байна. Тэгтэл нөгөө буцлаа гэхэд байр авахгүй ажил авахгүй. Одоо жишээлбэл миний үеийнхэн ингээл тэгч одоо нөгөө 30-аас дээш насны хүмүүс гэж яриа л да тий. Одоо миний үеийн гэхэлэр гэл тэг мэтчлээ ингээл тэр хүмүүс одоо санаа зовоод буцаж чадахгүй байгаа шалтгаан болчиход байгаа байхгүй. Их натурга авчмаар байсан гэсэн. Өөрийн чинь хувьд бол одоо ямар ч төсөө энд ажилд ороод энэ л амьдрий гэж яагаад бодсон бэ? Тэр би бүр намайг 6 7 дугаар анги тахт манай найз их чинь хамгийн анхны нэг монголчууд нэг гэсэн бохгүй энд ирсэн 90 одоо 92 оны үүштэй нэг циркээр ирсэн монголчуудын нэг 20 хүмүүс ирсэн билээ. Тэдний нэг байсан. Тэгэл амар гоё яг тэр чинь Холливуудын кинонууд гараад тэгэл тэр ихчээс амар гоё Америк юмнууд тэр ирэл манай найзууд тэр ховцоноос өсвөл ирдэг гэсэн болохоор Америкт амьдрахаас ингээл мөрөдчихсэн. Гэтэл хүсэлээсэн тэгэл тийм боломж хаагалсан чи харин тийм боломж гарахгүй. Тэгээ би чинь 18 тад хүүхд гаргасан. Тэгээд хүүхдээ бас жоохон том болох гал тэндээ байж байгаа. Тэгэл том болоод боломж гараал надад энд сурах боломж гаргахт нь би хүрээд ирсэн. Тэгээ харин би хэзээ ч ер нь өөрийгөө боддог байхгүй. Би хэзээ ч буцаж явахгүй ах таа гэж боддог гэсэн чи одоо харин жил өнгөрөх тусам 15 6 жил болгоцсон одоо би Монгол явна. Монголд авахын явахтаа бүр би хөдөө очиж амьдрна гэж боддоо шүү дээ. Тийм үү. Бүр мал залтай тэгэл амьдрал юу хөдөөний аймгийн төв дээр ч юм уу төвдөр амьдрахаас илгээд мөрөөддөг ш та бүр. Яг мэрэгч энд магистра хамгаалсан гэдэг чинь яг мэрэгчлэн бол юу? Би социологч мэрэгчлээ. Би Монгол шинжээч хайрны гэсэн байхгүй тий. Тэгээд энд тэнд социологч судлаачаар төгсчөөд энэ социологчоор яасан мастер авсан. Гэхдээ одоо тэгээ яг мэрэгчлийнхаа аюуг монголчуудтайгаа л ажиллаж сайн дураараа л ажиллаж гаргах нөхөөс яг нэг мэрэгчлээ нэг сайн ашиглаж хэрэглэж чадахгүй л байна л та. Сонин бодолтой юм байна. Монголд очиод яг өөртөө чи адилхан ингэж ориглон бодоод очиод нэг л болж үтэхгүй болоод ирсэн монголчууд энэ тоо бас олон болчлоо. Яагаад болохгүй вэ гэж та бодож байна? Би болохоор өөр өнцгөөс нь хараад байгаа юм. Болцсон хүмүүс нь надад айгүй гой санагдаа. Би дандаа тэднэрийг л хараад идэг. Тэднэрээ яг болохгүй юмнууд бол зөндөл юм л да. Тий одоо ахтай хамаатан танил буудаж идэг юм уу? Наад чиг одоо орон байр гүйч идэг юм уу? Тэгэл тэр алганы шинээр байгуулах гээд бас л тэмцэл нэлээд тэмцэл олно. Тэгэл хүүхэд нь багч идэг юм уу? Өвдөж автгаас өсвөлээд тэгдэг л байх л та. Зүгээр болцсон хүмүүсийг харахаар надад болцсон юм шиг санагдаад байхгүй. Одоо очичлаа. Очингуудаа бас даруйда байр сууцгүй. За яхаа байрны захиалгуулаа. Гэтэл бас яхаа нэг юмны сэжүүрээс атгачаал ямар ч ч гэсэн болно гэж яваад хаад тэгэл хүүхдүүд нь ч гэсэн тасаал том болоод өөрсдөө ч гэсэн тасаал нэг юмны сэжүүрээс ягаал яг нэг бусдаас илүү гарахгүй ч гэсэн тэг амьдраад идэм шиг. Тэгээ ягаад би хөдөөгээд байгаа гэхээр ягаад би хотод орон зайгаа очиод надад тийм зай байхгүй байд гэж би бодсон байхгүй юу. Жишээлбэл одоо би социологч мэргэжилтэй ч гэсэн социологоор ажиллаагүй аюу олон жил болсон очиод би ямар нэгэн байгууллагт ч юм уу социологчоор ажиллаж чадахгүй шүү дээ. Шууд шинээр орно гэхээр би мэдээж 10 20 21-т хүүхдүүдтэй өрсөлдөж боломж надад байхгүй болно. Тэгэхээр би хөдөөл надад тийм боломж байгаа юм байна. Хөдөө очиод мал дээр чамаагүй амьдрал одоо нэг одоо маань хөрөтөр дийдэрдэг байхгүй чи нэг сумын дарах нэг сумын төвийн сумын захиргааны ажилтан болчихгүй юу гэх намайг дийж байгаа байхгүй өөрөө мал дээр гарах юм гэсэн. Тэгэл тиймэрхүү нэрээ тэгэхээр л боломжтой юм шиг болох юм шиг санагдаад байгаа шүү. Сумын захиргааны ажлыг айгүй гоё юм. Гэхдээ тэр сумын засаг даргын болж байгаа хүний засаг даргын намын хүнэл байх хэрэгтэй болчиход байна л да. Одоо яг тэр намын юу л халдагдахаас нааш намын систем халдагдахаас нааш юм уу эсвэл тэр ачаад айгүй хэцүү тийм тэр л хэцүү болоод байна
байна л да. Тэг би нөгөө танд хэдвэрээс би нөгөө буцаж явдаг гэл. Тэгэл ингээл буцал яваал очиол ингээл харахад чинь надад ч гэсэн айгу очихоор төвшөртэй авахгүй ингээл манай найзууд гайгүй ажил дээр очсон хүмүүс нэ. Тэгэл нэг нам солигдохоор нөгөөдөл чинь бүгд байрлал солигдох болсон. Хүн болгон л өөр өөртөө санаа зовцсон тий. Тэр болгоны хараар үнэхээр бас буцаж явахад хаширмаар тийм санагддаг л да. Тий. Хүмүүсийг яагаад буцаж явах байгааг би яг тэрийг хараад ойлгодог тий. Одоо тэгээд манай хэдэн жилийн өмнө би ярьжсэн байхгүй нөгөө Монголд амьдрал айгу гайгүй байсан үе шүү дээ тий. Уул уурхай хөгжөөл хүмүүс болгон айгу гаднад их буцажсэн. Тэгээд тэр үед хүмүүс буцал ямар уу гэж асууж хат би яг Монгол ярьж хичээл бид нарын хэдүүлээ найзуудаар сарсачаал ярьж хат айгу гоё энэ буцал гоё гэж ярьжсэн чинь тэгжсэн байхгүй. Хүмүүс болохоор буцаад хэрэггүй гэж яриад тахын одоо ямар нүдээр хараад идэв ингээд. Тэгээд би бодохдоо бол ямар ч ч гэсэн хэл сурах гэж бид нар зовхгүй байна. Хоол нийтэд сурах гэж зовхгүй байна тийм ээ. Тэгээд сайн ч мөч хүний их орон одоо нэг бичиг баримттай болохгүй л яана одоо харилцан ингээл яана гэх юм байхгүй байна. Тэгээ Монголд очих нэг тийм мөнгөгүй ч гэсэн нэг тийм эрхчлээний мэдрэмж айгу мэдрэгддэг байхгүй одоо Монгол дагаа хүмүүс ингээл харж байгаа чинь мөнгөгүй гэж санаа зовхон малга ээж аваасаа ч гэсэн зээлч чинь одоо яадаг найз нөхдөсөө ч гэсэн авч ийн хүүхдээ би одоо Монгол очиж ингээл миний хүүхдийг харах хүн зөндөө тий одоо цахан хүн л хажууд дайлын хүн ч гэсэн харж ийн тэгээд гэх мэтчлээ нөгөө тэр нэг юм үгээр хэлэх арга нэг тийм мэдрэмж байгаа байхгүй тэгэхээр тэр алган л намайг айгу өөдрөг ялгаад идэв юм санагдаад шүү дээ тий маш гоё хэллээ яг үнэ шүү дээ тий Тэгтээ бас хэлэх ёстой нэг санаал байгаа юм. Монголд ийм л юм байхгүй очих юм бол одоо очиод ажиллачмаар байна гэд заавал нэг тийм тулгсан юм хэлээд байна л да. Тэгтээ би өөрөө чинь заавал тулах гэж байгаа юм биш. Зүгээр жишээ болгоод үнэхээр энэгүүл бол одоо бас болж ин да Монголд очиод бусд нь бол юу ч биш штэ гэж хэлмээр юм байвал юу вэ яах вэ? Одоо яг л түрүүний хэлсэн тэр одоо намын систем хахуул хоёр л одоо байхгүй болчихсон. Тэг хахуулал одоо ингээл нөгөө тэрийг одоо тий хахуулал байх гэж би боддог шүү дээ. Яг тэгэхээр тий авилтлын асуудал тий. Ерөөсөө ямар нэгэн бүтээхэд заавал хин нэг хүн таньдаг байх хэрэгтэй. Заавал хин нэг хүн гар хөл хөндрүүлэх хэрэгтэй байдаг. Ерөөсөө тэрнгүүгээр ажил ерөөсөө бүтэхгүй. Тэр хамгийн том асуудал. Тэгэл дараах нь мэдээч одоо ингээд засаг төр яг л төрн сонгогдсон бол сонгогдсноор нэг жоохон тийм тууштай байдаг. Жоохон тэр асуудал юм. Түүнээс бусдалал жижиг асуудал юм шиг санагдаад шүү дээ. Одоо долларын хань шунлаа мунлаа энэ төр яг л тэгэл унаал босол явж илэн тий. Уг нь ярилцлагаа удаа үргэлжлүүлээд сонирхолтой удаа ярилцж болохоор байлаа. Тэгтээ дөнгөж сар чүрээгүй жижигхэн маамуу тэнд дуун дуулдаад байна. Тэгээ ямар ч байсан би эргээд та бид нар бас олон асуудлаар ирж уулзна бах. Бид нар бас цуврал нэвтрүүлгүүдээ нэлээд өөр асуудлуудаар хийх болохоор тийм учраас эхний удаагийнхаа ярилцлагыг өгөр өндөрлөө. Дараа бас сонирхолтой сэдвээр нэлээд тийм ийм юу гэдэг юм бэ? Ангилсан, ялгсан асуудлуудаа эренбэлсэн ийм асуудлаар эргээд хоёулаа монголчуудынхаа төлөө их асуудлаар ярилцъя. Баярлалаа. Богинохон ярилцлага мэт боловч цааш нь тунгааж бодох олон санааг энэ удаагийн зочин маань хэллээ гэж би бодлоо. Богинохон ярилцлага мэт боловч харийн оронд амьдран сууж байгаа энэ цагийн монголчуудын үзэл бодол юм. Ер нь цаг үеийг юу тодорхойлдог юм бэ гэж надаас асуух юм бол би тухайн цаг үед амьдарч исэн хүмүүсийн үзэл бодлоо гэж хэлнэ. Ийм ч учраас энэ цагийн монголчуудын түүхийг би өөрийнхөө үлдээж байгаа юм. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлгээрээ дараа дахин уулзтлаа. Түр баярлалаа.